За, нэг капсулыг анх таван ярьцгийг захиалсан. Таван ярцгийг захиалаад нэгийг нөхөртэйгөө хувааж уугаад, хоёрыг нөхөртөө өгж уулаад, хоёрыг хоёр хагасыг өөрөө уусан. Одоогийн байдлаар бол үр дүн гэх юм бол арьс нэлээд хатуу байдаг чинь ингээд яхаа ингээд тэгээ одоо ингээд арай ингээд юм зөөлөн солбогор болоод ирж байгаа байхгүй юу. Тэгээ жим болов буугаагүй байгаа. Одоо таван ярьцгийг захиалж байгаа. Тэр таван ярьцгийгаа захиалаад үр дүн нь ямар байх нь вэ? Үр дүнгээ хуваалцана аа. Одоогийн байдлаар одоо гэдэс мэдэс нэлээ юм сул болоод ирж байна. Одоо ингээд хатуу юм баригддаг шүү дээ, тий. Тэр биш, ингээд нэлээ солбогор болоод ирсэн байгаа. Тэгээд би чинь бамбан дутагдaltaй. Тэгээд ерөөсөө юу ч уусан таргал одоо турдаггүй. Хоолны тэглэн барьсан ч турдаггүй хүн байгаа юм л та. Тэгээд энийг уугаад ямар ч гэсэн дахиад таван арцгийг хэрэглээд үзье. Тэгээд үр дүн нь ямар байх нь вэ? Дараа нь хуваалцъя.